яамнаас коронавирус халдвар буюу COVID-19-ийн талаарх ээлжид мэдээллийн цаг эхэлж байна. За коронавируст халдвар дэлхийн 216 улс орон нутаг дэвсгэрт бүртгэгдэж 10,563 мянган хүн өвчилж 513 мянган хүн энэ өвчний улмаас энтсэн байна. За сүүлийн 24 цагийн дотор нийт 159 мянган хүн шинээр өвчилж 4,000 гаруй хүн энтсэн үзүүлэлттэй байна. За энэ тохиолдлын тоог өчигдөр өдөртөө харьцуулах юм бол өвчил 9,000 тохиолдлоор эндэгдэл 1,000 гаруй хүнээр нэмэгдсэн үзүүлэлттэй байна. За ялангуяа 24 цагийн дотор Америкийн нэгдсэн улсад 35,000, Бразилд 33,000, Энэтхэгт 18,000-аар өвчил нэмэгдсэн. За энэ нь бол сүүлийн 24 цагийн дотор өвчил нэмэгдсэн эхний 3 улсын тоонд бол орж байна. За ялангуяа Америкийн нэгдсэн улсад сүүлийн 7 хоног гаруй өвчил 35-аас 40 гаруй мянган хүнээр нэмэгдэж байгааг Америкийн өвчин судлалын үндэсний төвөөс хэлэхдээ за энэ бол нэгдүгээр жагсаалт цуглаан одоо их зохион байгуулсан сүүлийн саруудад за хоёрдугаарт залуучууд шинж тэмдэггүй болгохын хэлбэрээр өвдсөд энэ нь шинж тэмдэг илэрхгүй байгаа боловч өндөр настан ахмад настангуудад өвчлөө халдвараа тарааж байгаа нь за энэ эндэгдэл өндөр байхын одоо нэг шалтгаан болж байна гэж дүгнсэн байна. За мөн Америкийн нэгдсэн улсын харшил халдварт өвчин судлалын үндэсний хүрээлэнгийн захирал доктор Антони Паучи хэлэхдээ Америкийн нэгдсэн улсад хүмүүс халдварын тархалтыг сааруулах зааврыг одоо мөрдөхгүй байна. Тухайлах юм бол амны хаалт зүүхгүй, зай барих, гар угаах зэрэг энэ дэглэмийг мөрдүүлэхгүй байх юм бол өвчил өдөрт 40,000 биш цаашдаа 100,000-аар нэмэгдэх хандлагатай гэдгийг одоо анхааруулсан байна. За ингээ Оросын холбооны улсын өвчлийг танилцуулъя. Оросын холбооны улсад 24 цагийн дотор 6,693 хүн шинээр өвчилж 154 хүн энтсэн байна. За манай олон аймагтай хил залгадаг Бурят, Тува, Читэд өвчил өмнөх өдрөөс 38-аас 125 тохиолдолд нэмэгдсэн байна. За ялангуяа Тувад 125 тохиолдол нэмэгдсэн өвчлөлийн нэлээд оргил одоо байна. За ингээд нийт Тувадууд өвчлийн тоо 4,485 мянган хүн болсон. За үүнтэй холбоотойгоор эмнэлгийн ор хоног орны ачаалал дийлэхгүй болсон байна. За Бурятад 38 хүн шинээр өвчилж нийт өвчлийн тоо 2,924 болсон. За Читэд мөн өвчил 92 хүнээр нэмэгдэж нийт өвчил 3,100 одоо болсон байна. За манай орны хувьд шинээр 16 хүн одоо ажиглалтанд гарсан. Орсон за 31 хүн ажиглалтаас гарч гэрийн тусгаарлалтанд болов шилжсэн. Одоогоор 2,468 хүн ажиглалтанд байна. За ажиглах байранд 1-ээс 5 насны 118 хүүхэд, 53 жирэмсэн эмэгтэй, архах ууж өвчтэй 332 хүн байна. За эдгээр хүмүүс 42 ихэмж, 74 резидент эмч тусламж үйлчилгээ үзүүлж байна. За нийт 3 сарын 24-нөөс одоо өнөөдрийг хүртэл нийт тусгаарлах байранд бол 5,447 иргэн бол байсан. За үүнээс 623 иргэн одоо гэрийн одоо хяналтанд байна. За хяналтыг сум дүүргийн 122 эрүүл мэндийн төвийн эмнэлгийн мэрэгчлэнүүд гүйцэтгэж байна. За орон нутгийн 16 чиглэлийн галт тэргэнд 11 эрүүл мэндийн ажилтан ажиллаж 6,000 гаруй зорчигчдод коронавирус илрүүлэх тандалт судалгаа асуумж хийсэн. Коронавирусын сэжигтэй тохиолдол илрээгүй. За 24 цагийн хугацаанд 119 тоот дугаарт 161 дуудлага ирж коронавирусын шинж тэмдэг, эмнэлэл зүй, эмчилгээ, урьдчилан сэргийлэх аргын талаар зөвлөмж зөвлөгөө авсан байна. За шуурхай 119 аппликейшнээр автор улсаас манай улсын нэг иргэн уцтаж коронавирусын эмнэлэл зүйн шинж тэмдгийн талаар бол зөвлөгөө авсан байна. За ингээд дэлхийн бусад орнд коронавирусын халдвар ямар байгаа талаарх мэдээллийг танилцуулна. За сайн бацгаана уу. За COVID-19 халдвар Америкийн бусад эрчимжиж байна. За үүнтэй холбогдуулж Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Америкийн бусын захирал доктор Кариса Этьен өчигдөр хэвлэлийн мэдээлэл хийхдээ дараах мэдээллийг өгсөн байна. За одоогийн нөхцөл байдал үндэслэж математик загварчлал хийхэд Өмнөд Америкт, Чили, Колумб улсуудад 7 дугаар сарын дунд үед, Аргентин, Бразил, Боливи, Перу улсуудад 8 дугаар сард,
Коста Рикад 10 дугаар сард цар тахлын оргил үе тус тохиох тооцоолол гарч байна. За түүнчлэн COVID-19 халдварын шалтгаанд нас баралт 10 дугаар сар гэхэд Латин Америкийн улсуудад 438 мянгад хүрэх төлөвтэй байна. Иймд твийн улс орнууд дээрх тооцооллыг анхаарч дээрх тооны нас баралтаас урьдчилан сэргийлж зайлсхийх талаар бүхий л хүчин чармаалтаа дайчилж цар тахлын хариу арга хэмжээний стратеги төлөвлөгөөндөө тусгаж ажиллахыг анхааруулж байна гэсэн байна. За 6 дугаар сарын 30-ны өдөр Америкийн нэгдсэн улсад 35,600 гаруй шинэ тохиолдол 370 нас баралт нэмж бүртгэгдэн нийт халдвар авсан хүний тоо 2,581,000 гаруй болсноос нийт 126,700 гаруй хүн эндсэн талаар Америкийн нэгдсэн улсын өвчний хяналт сэргийлтийн төвөөс мэдээлжээ. За Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк, Нью-Жерси, Коннектикут муж улсуудын захирагч нар халдвар хүн амын дунд тархсан муж улсуудаас ирэх дотоодын зорчигчдыг 14 хоног карантинд оруулах шийдвэрийг гаргасан талаар өмнө нь мэдээлсэн байгаа. За дээрх мужуудын жагсаалтад шинээр 8 муж улсыг нэмж оруулж байгаа талаараа Нью-Йорк мужийн захирагч мэдэгдсэн байна. За үүнд Калифорни, Жоржиа, Айова, Айдахо, Луизиана, Миссисипи, Невада болон Теннесси муж улсууд багтсан байна. За Хойд Америкт мөн түнчлэн Канада улс гадаад улсуудаас ирэх зорчигчдыг хүлээж авахгүй байх шийдвэрээ 7 дугаар сарын 31-ний хүртэл сонгосон байна. Харин эх орондоо буцаж ирж байгаа Канадын иргэд болон заашгүй шаардлагаар тус улсад нэвтрэх гадаадын иргэдэд 14 хоног өөрийгөө карантинлах дэглэмийг 8 дугаар сарын 31 хүртэл мөрдүүлэхээр болсон байна. За Өмнөд Америкт Бразил улсад өчигдөр 33,800 гаруй шинэ тохиолдол 1280 нас баралт шинээр бүртгэгдэж тус улсын батлагдсан халдвар өссөн дүнгээр 1,402,000 болж за нас баралт 59,500 гаруйд хүрсэн байна. За Бразил улсын хувьд дэлхийн хэмжээнд нас баралт болон өвчлөлөөр 2 дугаарт орсон хэвээр байгаа. За Европын бусад Оросын албаны улсад нийт халдварын тохиолдол 647,800 гаруй. За үүнээс нас баралт өссөн дүнгээр 9,320 байгаа. Оросын албаны улсад халдварын тохиолдлын тоогоор дэлхийн хэмжээнд 2 дугаарт 3 дугаарт бичигдэж байгаа. За Зүүн Өмнөд Азийн бусад бүгд найрамдах энэтхэг улсад өчигдөр дахин 18,500 гаруй тохиолдол бүртгэгдснээр тус улсын нийт халдвар өссөн дүнгээр 566,800 гаруй болж за дэлхийн хэмжээнд 4-р бичигдэж байна. За мөн өдөр шинээр 418 нас баралт бүртгэгдсэн талаар тус улсын эрүүл мэнд гэр бүлийн яамнаас мэдээлсэн байна. За Намхан далайн баруун бусад Австралийн холбооны улсын Виктория мужид өнгөрсөн 7 хоногоос эхлэн халдвар дахин шинээр олноор бүртгэгдэж байна. За өнгөрсөн пүрэв гарагаас хойш мужийн хэмжээнд нийт 233 тохиолдол батлагдсны дийлэнх нь Мельбурн хотод бүртгэгджээ. За үүнтэй холбогдуулж халдварын тархалтыг хомих зорилгоор энэ лав гарагаас эхлэн Мельбурн хотод хэсэгчилсэн байдлаар хөл хорой тогтоох шийдвэрийг мужийн захиргаанаас гаргасан байна. За уг шийдвэрийн дагуу за 300,000 гаруй хүн гадагш гарахгүй гэрийн хөл хоройнд орох юм байна. За бүгд найрамдах Солонгос улсад өнгөрсөн 24 цагийн хугацаанд 50 шинэ тохиолдол нэмж бүртгэгдсэн талаар тус улсын өвчний хяналт сэргийлтийн төв мэдээллээ. За шинээр бүртгэгдсэн тохиолдлуудын 36 нь дотоодын халдвар бөгөөд 20 тохиолдол нь Сөүл орчмын бүс нутагт, 12 тохиолдол нь Квангжоу хотод, 3 тохиолдол нь Тэжон хотод, түүнчлэн Тэгу хотод 1 тохиолдол шинээр бүртгэгдсэн байна. За одоогийн байдлаар бүгд найрамдах Солонгос улсын хэмжээнд 955 хүн тусгаарлалтанд байна. За тус улсад бүртгэгдсэн нийт нас баралт 282 байгаа. За тэдгээрийг хүйсээр ялгаж үзвэл эрэгтэйчүүдийн дунд эмэгтэйчүүдтэй харьцуулбал нас баралт харьцангуй өндөр байна. За бүгд найрамдах Хятад ард улсын их газарт даваа гарагт COVID-19 салдварын 3 шинэ тохиолдол бүртгэгдлээ.
За шинэ тохиолдлууд бүгд дотоодын халдвар бөгөөд Бээжин хотын Дасын дүүрэгт бүртгэгдсэн байна. За энэ өдөр тус улсад шинж тэмдэггүй халдвар болон гаднаас зөөрлөгдсөн тохиолдол бүртгэгдээгүй гэж эрүүл мэндийн үндэсний хорооноос нь мэдээлэл өгчээ. Анхаарал тавьсанд баярлалаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээллээр коронавирусын эсрэг 17 вакцин бол эмнэлэг зүйн туршилтанд бол амжилттай явж байгаа. За тэгвэл өчигдрөөс 18 дахь вакцин буюу Японы анжис үйлдвэрийн вакциныг судлаачид Осака хотод бол туршиж эхэлсэн байна. За энэ вакциныг үр дүнтэй болгохын тулд 2 удаа хүнд тарьж үр дүнгийг судалж гаргах юм байна. За мөн бас нэг таатай мэдээ гэвэл Америкийн Иванова компани эмнэлэг зүйн туршилтанд орж байгаа 1-р шатны эмнэлэг зүйн туршилтнаас коронавирусын эсрэг вакцин 94% үр дүнтэй байна гэсэн ийм үр дүн гарсан байна. За энэ вакцин бол РНК агуулсан вакцин бөгөөд олноор маск дархлаажуулалтанд бол хийхэд үр дүнтэй, ялангуяа тасалгааны температурт хадгалж болох хөлдөөж хадгалахгүй тасалгааны температурт байж болдгоороо бол өрмөц үр дүнтэй ийм сайн вакцин гэж мэдээлсэн байна. За ингээ өнөөдөр 5 гараг халдвар төвчин судлалын үндэсний төвд зөөвөрлөгдөж ирсэн коронавирус халдварын эмнэлэг зүй клиник давхар судлалын онцлогийн талаар мэдээлэл хийдэг. Энэ мэдээллийг танилцуулна. За сайн байцгаана уу. За тэгэхээр бид анх өвчлөл зөөвөрлөгт орж ирснээс хойш хяналт хандлтыг зохион байгуулж ирснээс хойш мэдээллийг товчхон танилцуулдаг. За тэгэхээр бид нар 1-р сарын 8-наас эхлээд тусгай хяналт хандлтын ажлыг бол зохион байгуулж эхэлсэн. За энэ өдрөөс хойш нийтдээ 11,000 гаруй хүнд тандал судлаа шинжилгээ хийж ажилласан байна. За энд бол бид нар агаараар тусгай үүргийн онгоц 29 удаагийн онгоц авсан байна. Алтан булгаар бол 4 удаа оюутан сурагчтай бол авсан байна. За тэгээ энэ нийт 11,000 гаруй хүн тандал судалгаа хийгээд үүнээс 220 тохиолдлыг халдварын батлагдсан тохиолдлыг илрүүлж тусгаарлан эмчилэн сэргийлэх арга хэмжээг авсан байна. За ингээд бол өнөөдрийн байдлаар 175 нь буюу 81% нь бол эмчлэгдээд эдгэрсэн байна. За эдгэрсэн хүмүүсийг бол бид халдвартын клиникээс совилалд 14 хоног тусгаарлаж ажиглаж байгаа. Тэгээд 14 хоногийн дараагаар нь дахин шинжилгээ аваад гэрийн ажиглалтанд гаргаж байгаа. За одоогийн байдлаар бол совилалд 68 хүн байна. Гэрт 73 хүн. Тэгээд бус нь ажиглалт хандлтын хугацаа дууссан байна. За батлагдсан тохиолдлуудын хувьд 181 нь буюу 82% нь Оросын холбооны улсаас зөөвөрлөгдөж бүртгэгдсэн. За бус нь 13 улс орн байна. За энд Беларусь, Солонгос, Швед, Тайланд, Казахстан, Франц, Бельги гэх мэтийн улс орнууд байна. За батлагдсан тохиолдлуудын 50% нь алтан булгийн бомбтор орж ирсэн хүмүүс байна. За 50% нь бас буян тухай бомбтор орж ирсэн зорчигчид байна. За нийгмийн байдлын хувьд бол 70 гаруй хувь нь оюутан сурагчид. За хүйсийн хувьд бол эрэгтэй хүйс бол давмгай. Энд бол 68% нь эрэгтэй. За 34% нь бол эмэгтэй хүмүүс байна. За насны хувьд бол 6 наснаас эхлээд 80 нас хүртэлх насны хүмүүс өвчлсөн. За эндээс бол дундаж насных нь бол 26.3 нас байна. За 15 наснаас доош бол хүүхэд бол 8, 55 наснаас дээш бол 11 хүн байна. За ихэвчлэн 60 гаруй хувь нь гадаадд сурдаг оюутан сурагчид. За дундаж 10 хоног бол 30 орчим байна. 14-өөс 60 хоног бол байна. За нийт батлагдсан тохиолдлууд дотор ирэлцэж байгаа эмнэлэг зүйн шинж тэмдэг бол нэг өөрчлөлт гараагүй. Ерөнхийдөө бол хөнгөн хэлбэрийн үед нь эмнэлэг зүйн шинж тэмдэг илэрхээс өмнө нь тусгаарлаж эмчилж байгаа. За хоолой өдөх, суулгах, ядар сулдах, нус хойжих шинж тэмдгүүд бол эхний үед илэрч байгаа. За тэгээд бол халуурах уушгинд бол хатгай болох юм шинж тэмдгүүд илэрч байна. За нийтдээ архаг хүч өвчтэй 10-аад хүн байсан байна. За энэ бүгд бол бас эмчилгээтэй төрөж нь гараа явсныг та бүхэнд мэдээлсэн. За вирусологийн лабораторид бол өнөөдрийг хүртэл 24,000 гаруй хүнийг давхарцсан тоогоор шинжилсэн байна. За нийтдээ халдвар төвшин судлалын үндэсний төвийн 2 лаборатори, за дархан
ховд, дорнод тэгээ зоонооцын өвчин судлалын лабораториуд ажиллаж байгаа. За томоогийн тандалтын тогтолцоогоор ард иргэдийн дунд бол тандалтыг зохион байгуулж, тандалтын сорьсыг бол цуглуулж шинжилж, коронавирусын халдварыг давхар хянаж тандж байгаа. 7 хоногтой бол одоо 50-аас 60 сорьсыг бол шинжилсэн байна. За Дархан уул аймагт 24-өөс хойш бол ачаа тээврийн жолооч нарын Сэлэнг аймгийн Алтан булгийн боомтоор орж ирж байгаа ачаа тээврийн жолооч нарыг шинжилгээ хийж байгаа. За энд бол өнөөдрийн байдлаар 1400 гаруй ачаа тээврийн жолоочийг шинжилгээ хийгээд үүнээс бол 13 батлагдсан тохиолдлыг илрүүлж эмчилгээнд оруулаад эндээс 2 хүн нэдгэрсэн байгаа. За Өмнөгов аймгийн Гашуун Сухбайт, Шивээ хүрэн, Дорногов аймгийн Замын үед Ханги Мандлын баамтар орж ирсэн зорчигчдод бол тандал судалгаа, лабораторийн шинжилгээ хийх ажил бол зохион байгуулагдаж байна. Одоогийн байдлаар бол одоо 2000 шахуу хүнд бол шинжилгээ судалгаа хийсэн байна. За энэ хугацаанд бол тандал судалгааг явуулахдаа бид тусгай үүргийн онгоцоор болон Алтан булгийн боомтоор орж ирсэн зорчигчтой болвол ирмэгцэн одоо 1-2 хоногт нь бол анхныхаа шинжилгээг авчих ба. Анхныхаа тандалтыг явуулж байгаа. За тэгээ 2 дахь шинжилгээг нь бол 10-аас 13 дахь хоногт нь, за 3 дахь шинжилгээг бол 21 хоноод гарахын өмнөх нь авч ийм тандал судалгааг бол хийж байгаа. За энэ батлагдсан тохиолдолтой арай олон одоо өвчлөлттэй орж ирсэн багц одоо хүмүүсээс бол шинжилгээг 3, 4, 5, 6 удаа хүртэл одоо авч ингэж зохион байгуулж ирж байна. За 10-аас 13 дахь хоног 3 дахь давтан шинжилгээн дээр бол одоо бас батлагдсан тохиолдлууд бол илэрч байгаа. За тухайлбал одоо анхны шинжилгээнд 84.5% нь бол эхний шинжилгээгээр батлагдсан тохиолдол маань илэрсэн байна. За 2 дахь давтан шинжилгээгээр бол 12.2% нь илэрчээсэн байна. За 3 дахь давтан шинжилгээгээр 3% нь бол коронавирусын халдвар илэрчээсэн байна. За бид коронавирусын халдвар ер нь халдвар төвчний нууц үе гэдэг бол хүний биед одоо нянг вирус орсноос хойш хүнтэй одоо хавцснаас хойш эмнэлэг зүйн шинж тэмдэг илэрх хүртэлх хугацааг хэлнэ. Энэ хугацаа бол дунджаар явдаг. За тухайн хүний эрүүл мэндийн байдал, бие махбодын одоо дархлааны түвшингээс хамаарат нууц үеийн хугацаа бол богиносох, уртсах янз бүр байна. За ялангуяа коронавирус халдварын хувьд бол нууц үеийн хугацаа бол тодорхойгүй. Энэ яагаад тодорхойгүй байгаа юм гэхээр шинж тэмдэггүй хэлбэрээр өвчлөгсөд бол байгаа учраас тэр нууц үеийн хугацааг бол яг тоочноо тогтооход одоо хүртэл бол судалж тогтоосон юм бол бас арай гараагүй байгаа. Тэгвэл бид нар Дэлхийн эрүүл мэндийн байгууллага сүүлийн одоо хамгийн сүүлд ирсэн судалгаагаар 52 батлагдсан тохиолдолд хийсэн судалгаагаар нууц үеийн хугацаа 14 хоног байна. За Хятадын 181 тохиолдолд хийсэн судалгаагаар 2.5% нь бол 2.2 өдөр, 97% нь 11.5 өдөр байсан байна. Тэгээ дунджаар бол нэг 5-аас 7, 10 тэгээд бол 14 хоног хүртэл байна. За манай нөхцөлд Монгол хүн дээр ямар байгаа юм гэдгийг бол судлан тогтоох боломжгүй. Яагаад ингэж хэлж байгаа юм гэхээр хүн амын дунд өнөөдөр халдвар тархаагүй байна. Халдвартай хүнтэй хавьтал болсон, халдвартай хүнтэй уулзсан, тэрнээс хойш халдварын гинжээ хэлхээ гэдэг юмыг гаргаж ийж халдварын нөөц үеийг тогтоодог. Тэгвэл манай зөөвөрлөгдөн орж ирсэн тохиолдлууд бүртгэгдэж байгаа. Хүн ардынхаа дунд бол халдварыг тархаагүй байгаа учраас яг Монгол хүний хувьд нууц үеийн хугацаа тийм байна гэдгийг тогтоох бас боломжгүй. Энэ халдварынхаа эпидемиологийн зөв тогтлоор юм бол ийм юм байгаа юм. За мөн одоо бас шинж тэмдэггүй хэлбэрээр өвчлөд байгаа учраас нууц үеийн хугацааг бол тогтооход хэцүү. Зүгээр би нэг уржигдэр нэг тохиолдлыг мэдээлсэн. Тэрний талаар товчхон тайлбар өгье. Тэр хүн бол 19 дэх Монгол улсад орж ирээд 19 хоноод коронавирус илэрлээ гэж зарласан. Энийг бид нар нууц үетэй холбоогүй. 19 дэх хоногтоо. Энэ хүн маань ирмэгцэн шинжилгээ хийлгэсэн. Эхний шинжилгээ нь сүрэг гарсан. 12 хоногийн дараагаар 6 дугаар сарын 22-нд 11 хоногийн дараа шинжилгээ хийлгэсэн. Сүрэг гарсан. 6 хоногийн дараа шинжилгээ хийхэд эерэг гарсан. Энэ хүн хөнгөн балархаа хэлбэрээр өвдсөн байж магадгүй, өвдөж магадгүй. Энийг үргэлжлүүлэн бид нар тандаа судал шинжилгээ авч ажиллаж байна. Тэгэхээр нууц үеийн хугацаатай хамаагүй Монголдо ирээд тэдх хоног дээрээ гэдэг юмыг бид нар шинжил тандаж авчирж байгаа. За бидний 21 хоногийн тандалт ажиглалт тусгаарлалт нь бол олон улсад байхгүй байж магадгүй. Цөөхөн улсад байгаа байж магадгүй. Гэхдээ хүн ардынхаа дунд халдвар тараагүй улс бас ганц хоёрхан байгаа. Энэтэйгээ холбож ард иргэд маань зөв ойлгох хэрэгтэй.
Дэлхийн эрүүл мэндийн байгууллага зөвлөлтөө коронавирус талбартай тэмцэх сэргийлэх хариу арга хэмжээг өөрийнхөө орны нөхцөл байдал тохируулан авч хэрэгжүүлээ гэж зөвлөж байгаа. Тэрний дагуу бид нар Монгол улстай тохирсон хариу арга хэмжээг өнөөдрийн хүртэл 180 хоног авч ирээд хүн ардынхаа дунд талбар тараагаагүй ажиллаж байгаа. За энэ 21 хоног ажиглалт хандалт эдгээрээд гарсан хүмүүсийн хянах ажиглах хугацааг бид нар халдвартын клиникэд эмчилэгдэж байгаа хүмүүсийн одоо эрүүл мэндийн байдал, эдгэрэлтийн байдал, за вирус ялгаралтын байдалтай бол харьцуулж ингэж зохион байгуулж байгаа. Тухайлбал одоо өвчлсөн хүмүүс вирус ялгарх хугацаа бол урт байна. Тухайлбал энэ манай халдвартын клиникэд хэвтэн эмчилүүлсэн хүмүүсийн байдлаас харахад хамрын аштас тухайн хүний хамрын аштас 28 хоног вирус агуулгадж байна. За хоолойн аштас бол 39 хоног. Цэрэнд 42 хоног, өтгөнд 39 хоног. Иймээс бид нар одоо магадгүй бол бусад улс орноос өвчлөөд идэгсэн голомтот бүс нутгаас ирсэн хүмүүс өвчлөөд эдгэрсэн ер нь одоо 2-3 удаа сөрөг гараад эдгэрсэн гэд гарсан хүмүүс эргээд халдвар вирус илэрч яана гэсэн дэлхийн олон судалгаа байгаа. Тийм учраас бид нар голомтот бүс нутгаас ирсэн хүмүүсийг ажиглан тандаж 21 хоног ийм тусгаарлалтыг хийж байгаа. Энэ нь бол ач холбогдлоо өгч байгаа гэдгийг ард иргэд ойлгож дэлхийн цар тахалтай тэмцэж байгаа. Цар тахал өртөөгүй улс орны цөөхөн улс орны нэг нь Монгол орн. Хэрвээ хүн ардынхаа дунд цар тахал гараад цар тахал бол үе шаттай явдیں۔ Анхны удаа алаг цаг тохиолдол бүртгэгдээд, кластер буюу багц өвчл бүртгэгдээд, хүн амын дунд өргөн тархалт болох юм бол дэлхийн бусад улс оронтой адилхан арга хэмжээг авна. Өнөөдөр хөнгөн хэлбэрийн тусгаарлалтыг бол гэрээр нь хийн. Гэрт нь ажиглалт хандлтыг хийн. Тийм нөхцөл байдалд Монгол улс одоо хараахан ороогүй байгаа учраас ард иргэд маань энэ хоног хугацаа одоо авч хэрэгжүүлж байгаа 180 хоног эрчимтэй авч хэрэгжүүлж байгаа хамгаалж чадж байгаа олон эмч мэрэгчлэнийхэн хөдөлмөрийг хүндэлж тэдний зөвлөмжийг хэрэгжүүлж ажилласаа гэж бодож байна. За ингээм анхаарал тавьсан баярлалаа. За одоо халдварт өвчин судлалын үндэсний төвийн өнөөдрийн мэдээллийг танилцуулнаа. За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. 2020 оны 6 сарын 30-нд хөсөөтийн вирус судлалын 2 лаборатори Дархан уул аймгийн салбар лабораторид нийтдээ 406 хүний сорьцонд шинжилгээ хийхэд бүгдэнд нь коронавирус илрээгүй. За эдгээрийг задлж хэлэх юм бол ажиглах байранд тусгаарлагдсан 378 хүний давтан шинжилгээ хийлээ. Энэ нь болохоор Энэтхэг, Улаанбаатар, Сеул, Улаанбаатарын онгоцоор ирсэн хүмүүсийн давтан шинжилгээ юм аа. Коронавирус бүгдэнд нь илрээгүй байна. Халдварт өвчин судлалын үндэсний төвд бас сэжигтэй гэж 2 хүнийг тусгаарласан түүний давтан шинжилгээ хийхэд коронавирус илрээгүй. За идэвхтэй хандлт буюу одоо хүн амын дунд байгаа мөн манай улс орон дотор эмнэлэгт байгаа улсуудаас томоогийн шинжилгээ сорьц цуглуулдаг систем ажиллаж байгаа гэдээ би мэдээлж ирсэн. Тэрний дагуу ирсэн сорьцон дотроос санамсаргүйгээр 7 сорьцыг сонгон авч коронавирус илрүүлэх шинжилгээг хийхэд коронавирус илрээгүй байна. За энэ бол их чухал хандлтыг бид одоо өдөр болгон хийж байгаа гэдгийг та бүхэн мэдж байгаа. Улсын нэгдсэн төв эмнэлгээс мөн Чингэлтэй дүүргийн нэгдсэн эмнэлгээс Баянзүрх дүүргийн нэгдсэн эмнэлэг мөн өрхийн эрүүл мэндийн төвөөс ирсэн сорьцонд сонгон шинжилгээ хийжээ. За мөн Алтан буллаг боомтын орж ирсэн ачаа тээврийн 19 жолоочийн сорьцонд шинжилгээ хийхэд коронавирус илрээгүй байна. За өнөөдөр бидэнд сайн мэдээ байна. Нэг хүн эдгэрч эмнэлгээс дараагийн совил руу шилжлээ. Энэ хүн бол 21 настай эрэгтэй. Ингээд энэ Оросын холбооны улсаас ирсэн оюутан 36 хоног эмчлэгдээд хөсөөтөөс дараагийн шатлуу хяналт руу шилжлээ. За ингээд хяналт судалгаа шинжилгээ, эмчилгээ үргэлжилж байна. За бас дахин сайн мэдээ байна. 2020 оны 7 сарын 1-нд буюу өнөөдөр өглөө 7 цагт хөсөөтөөс эмчлэгдээд дараагийн совил руу шилжин хянагдаж байсан жирэмсэн эмэгтэйг өчигдөр одоо хөсөөтөд буцаан авчраад өнөө өглөө 7 цаг одоо төрлөө охинтой боллоо.
За ингээд бас бид бол эмчилгээнд байгаа хүмүүсээ үнэлдэг. За ингээд одоо нийт Монгол улсын хэмжээнд батлагдсан тохиолдол 220 байна. Үүнээс 176 хүнийг эмчилэн эдгэрүүлжээ. 44 хүн эмчилгээнд байна. Биеийн байдлыг үнэлэх юм бол 33 хүн хөнгөн, 11 хүн хүндвтер байна. За мөн энэ дотор бол эмчилгээнд бол чихрийн шижин өвчтөй 1 хүн эмчилгээнд байна. 6 настай 12 настай 2 хүүхэд бас ковидын халдвартай шинэ эмчилгээ хийлгэж байна. За мөн дахиад 2 жирэмсэн эмэгтэй эмчилгээ хийлгэж байна. За баярлалаа. За өчигдөр та бүхэн мэдээлж байсан Ховд аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төвд эмчлэгдэж байгаа 27 настай өвчтний баталгаажлах шинжилгээгээр таргун дахлын уушгины хэлбэрээр өвчлсөн одоо баталгаажсан. За энэ бол PCR буюу полимеразын гинжин ургуулын шинжилгээгээр бол эерэг одоо гарсан. За мөн түүний дүү болох цэцэг суманд аймгийн цэцэг сумын эмнэлэгт хэвтэн эмчлэгдэж байгаа 17 настай залуугийн онш бас полимеразын гинжин ургуулын шинжилгээгээр эерэг гарч булчиргаан хэлбэрийн таргун дахлаар өвдсөн одоо тогтоогдсон. За аймгийн төвд эмчлэгдэж байгаа өвчтний биеийн байдал хүнд, харин цэцэг сумын төвд эмчлэгдэж байгаа 17 настай залуугийн биеийн байдал дунд зэрэг. За 1-р хавьтал бол нийт 146, 2-р хавьтал бол 504 хүн байгаа. 1-р хавьтлын 146 хүнийг эмнэлэгт тусгаарлаж антибиотик эмчилгээнд оруулсан одоо байгаа. За ингээ өнөөдрийн мэдээлэл дуслаа. Та бүхний сонирхсан асуултанд хариулъя. За баярлалаа. Маргааш мэдээллийнхээ ээлж цагаар иргэн уулзъя.